За тэгэхээр шинчилсэн найруулга, төмөр замын тээврийн тухай хуулийн шинчилсэн найруулга гэж орж иж байгаа. За үндсэндээ бол шинчилсэн найруулга гэхээсээ гадна энэ бол ерөөсөө зах зээлийн орчинд нөхцөд одоо төр болон хувийн хэвшлийг хооронд нь зохицуулсан, шин зохицуулалт оруулсан юм шин хууль гэж болно. Урд өмнө бол ерөөсөө Улаанбаатар төмөр зам гэсэн ганцхан төмөр замын компанитай, ганцхан суурьүүдтэйсээ ганцхан тээврийлэгчтэй байсан бол одоо бол олон хувь болон хувьсгалын ийм олон хэвшлийн аж ахуйнуудын хоорондын харилцааг зохицуулах болоод ирж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ хууль бол ерөөсөө үндсэндээ бол бараг шинэ хууль гэж хэлж болохоор болчиход байгаа. За салаа зүүн төмөр замтай холбоотой асуудал дээр бол нилээн одоо заалтуудыг оруулж өгсөн энэ дээр бүр гоц анхаарсан шүү. Яагаад тэгэхээр ер нь одоо бидний дэд үстэй холбоотой асуудал дээр нэг асуудал байгаа шүү дээ. Төрийн өмчит одоо шугам эрчим хүч түгээгч бай, цаглан холбооны судалч бай, за дэд үтэс одоо усад одоо дэд үтсийн шугамуч бай. Эндээс хувийн хэвшлийн салааж авдаг. За хувийн хэвшлийн салааж авчаад тэрийгөө өөрийнхөө хөрөнгөөр тавьчаад тэр нь өөрийнх нь хөрөнгө мэтэр цаашаа дахиад дамлаад явчихдаг. Гэтэл цаанаасаа болоод эрчим хүчний төвийн эрчим хүч түгээж байдаг, дэд үтэс ус цаглан уур түгээж байдаг. За эндээс болоод мэдээж төмөр замын үйлчилгээ үзүүлж байгаа. Тэгэхээр энэ цаашаа өөрөө чи яриад байгаа бол үнэхээр ийм асуудал гараад байгаа. Цаашаа зарааж явчдаг одоо улсын одоо хөрөнгө оруулалтын ийм одоо дэд үтсийн шугамыг цаашаа зардаг, дамладаг. Тэгээд нөгөөдөгтөө өндөр үн тавьдаг. Тэгээд одоо тохиролцдгүй эдгээр асуудлууд болчиход байгаа. Тийм болохоор энэ дээр